За, энэ одоо өөр нэгэн хөлөг тоглоомыг танилцуулъя. Энэ болохоор Даамын өвөг дээдэс гэхээр тоглоом байгаамаа. Энэ тоглоомыг бол мөргөө буга гэж нэрлэдэг. Энэ мөргөө бугын тоглох арга нь бол даамтай тун төстэй. Дэлхийн олон улсын энэ 64 буудал тийм үү, 100 буудал даамууд бол хар буудлаар голцоо нүүдэг, хар бор буудлаар. А монголчууд бол цагаан өнгийг дээдэлдэг, сүүг дээдэлдэг ард түмэн учраас энэ цагаан буудлаар нүүхээр дүрсээ байрлуулж энэ цагаан буудлуудаар нь цагаан замаар явдаг гэсэн үг ээ. А бусад даамууд дээр бол ер нь бол яг бие биенийг өөрийнхөө дүрсийг ингэж давж нүүдэг ийм даамууд хэдийгээр байдаг боловч энэ бол зөвхөн ташуу шугамаар өөр өөрийгөө дээгүүр давж нүүгээд эсрэг талынхаа дүрсийг идэж, эсрэг талынхаа хамгийн сүүлийн тэр буудлууд дээр, цагаан буудлууд дээр очиж даам болж хол хол үсэрч нүүдэг ийм тоглоом байна. Тэгэхээр хэн эсрэг талынхаа дүрсийг дуусгаж чадсан нь хождог ийм дүрмтэй. За, энэ мөргөө буга нь бол өөрийнхөө дүрсэн дээгүүр давж ингэж ташуу шугамаар хэд л хэд боломжгүй байвал ингээд өөрийнхөө дүрсийг даваад даваад нүүх гэж байгаа буудал нь сул байвал нүүнэ шүү дээ. Давхар дүрс байвал мэдээж нүүхгүй. Тэгэхээр ингээд сул буудалтай байвал давж нүүгээд урагшлаад байдаг. За, одоо манай энэ дүрс бол энэ хүүгээ даваад бид хоёрын наадж байгаа энэ мөргөө бугын наадж байгаа дүрс наадхаа нь бол наадгаанууд нь бол янз бүрийн баатрын болон бөхийн шинжтэй. А эсрэг талынхаа дүрсийг бол одоо идэж үзүүлье. Өөрийнхөө дүрсэн дээгүүр давж яваад эсрэг талын дүрсэн дээгүүр даваад давж байгаа дүрсүүдээ ингээд хөлгөөс гаргаж энийг идлээ гэж нэрлэж болдог. За, сая манай талын эсрэг талаас эсрэг талын гурван хүүгийг ингээд идчихлээ шүү. За, одоо эднийх ингэж даваад ингэж даваад идчих гээд байгаа учраас би энийг нэг зайг нь бөглөөд хамгаалж ирэх. Аа, сая ингэж идэх гэж байсан чинь эднийх бас идүүлсэнгүй тийм үү. За, идчих. За, энэ бас заавал идэнэ гэдэг тийм бас ойлголт үгүй. Ухарж нүүхгүй даам болвол харин хол холоор яаж нүүж болдог. Даам болохоор үргэлжлүүлээд даамын нүүдлээр идээд явчихдаг тийм үү. Даам гэж ярихгүй. Энэ дээр бирс гэж ярьдаг тийм ээ. Бирс гэж ярьдаг шиг санаж шүү. Хээ бацаа. Тийм гэх мэтчлэн нүүгээд даам гарна. За, одоо манайх нэг за ингээд нүүчихье. За, чи даам гаргаад үзүүлээ. За, ингэж. Наадах чинь бороотой. Ингэж. Буцаж иддэг юм уу? Ухарж идэж болох уу? Идчих. Заавал идэх албагүй. Идэх албатай. Үгүй ээ, заавал идэх албагүй шүү дээ. Тийм үү? Өөх хөөх. Ээ, туслаа. Даам болчихсон уу? За. Даам. За, одоо манай бушуухан явахгүй болохоор байлаа шүү. Бушуухан явъя. Бушуухан явъя. Бушуухан явъя. Болон очихгүй болохоор энэ лүү нэг дайраад үзье.. Өө, тэгвэл одоо яах вэ? Идчихээр чинь улирах гээд байдаг. Нэг ингэж тавьчих. За, тэгэхээр ингээд тэрийг бас даам болохгүй тэмцчихвэл юм чинь. За, идэхээс яах. Тийм ээ, тийм. Энд. Даамыг бол бас андуурах шалтгаан ихтэй байна. За, манайх даам. За, энэ бараг тэнцэх байхаа, тийм ээ. Тэнцэх үү?